Эрүүл амьдралын нэвтрүүлгээ сонгон үзэж байгаа эрхэм үзэгчдэнд амралтын өдрийн мэндийг хүргье. Бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээр та бүхэнд харшил өвчин замун харшил өвчин эдгэрдэг юм болов харшлын өвчнүүдийн үед ямар ийм тариа хэрэглэн цохилттой вэ талаар мэдээлэл зөвлөгөө хүргэхээр бэлтгэлээ. Манай студид арсны өвчин судлалын үндэсний төвийн харшлын их эмч анагаах ухааны магистр Янжмаа, Ivika Healthcare компани эмч төлөөлөгч долгор сурнаар оролцож байна. Та бүхэнд өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд. Тэгэхээр яриагаа ерөөсөө Ivika Health компани гэж яг ямар компани бэ? Энэ талаас эхлэе. За тэгэхээр юуны өмнө би компани болох Ivika Healthcare компаниа танилцуулах юм болохоор мэдээж хэрэг Ivika тарилгын шингэний үйлдвэрийн талаар бас тодорхой мэдээлэл өгөх хэрэгтэй болов. Тэгэхээр манай Ivika тарилгын шингэний үйлдвэр маань анх 2004 онд за 5 улсын хөрөнгө оруулалтаа тэр дундаа Монгол, Их Британи, Австрали, Тайван, бүгд найрамдах Солонгос улсын хөрөнгө оруулалттайгаар бол анх байгуулагдсан. За цаашлаад 2005 онд болохоор Францын IBM компани технологиор тоноглогдсон жилд 4.5 сая ширхэг бүтээгдэхүүн үйлдвэрлэх хүчин чадалтайгаар бол ажиллаж эхэлсэн байгаа. За 2009 онд манай Ivika тарилгын шингэний үйлдвэр маань өргөтгөл хийж жилд 10 сая ширхэг бүтээгдэхүүн үйлдвэрлэх хүчин чадалтайгаар өргөтгөл хийгдсэн. За улмаар 13 онд мөн Ivika тарилгын шингэний үйлдвэр маань ампулын нөгөө тарилгын уусамлалт дэвшилт технологи ашиглаж PP буюу полипропилен ампулын тарилга хүмүүсийн мэддгээр амархан ампул гэдэг тарилгааг бол үйлдвэрлэж эхэлсэн байгаа. За улмаар 2016 онд Швейцарын Swisscore компанитай хамтран Ivika тарилгын шингэний үйлдвэрийн хөрөнгө оруулалттайгаар Ivika Healthcare гэдэг эм биологийн бүтээгдэхүүн эмнэлгийн тоног төхөөрөмж оруулж ирдэг импортын компани болохоо байгуулагдсан. Тэгэхээр өнөөдөр энэхүү Ivika Healthcare компани манай бас нэг бүтээгдэхүүнийг та бүхэнд бас тодорхой мэдээлэл өгөхөөр ирсэн байгаа. За баярлалаа. Юу ч гэсэн Ivika тарилгын шингэн гэдээ ярихаар хүн болгон Монгол улсад өнөөдөр яг энэ Монголдо үйлдвэрлэгдсэн энэ шингэн тарилгуудаар бид нар бүрэн хангагддаг юм байна гэж ойлгож болох уу? Тий. Улсын Ivika тарилгын шингэний үйлдвэр маань зөвхөн Улаанбаатар хотод бол ажилтдаг. Энэ маань улсын хэмжээнд бол манай үйлдвэр бол яг тарилгын их бага эзлэгүүнтэй нийт 70-аад нэрийн бүтээгдэхүүнийг одоогийн байдлаар үйлдвэрлэж байгаа. За тэрүүгээрээ яг албан ёсоор хангаж ажиллаж байгаа. Гэхдээ манай үйлдвэрийн бас нэг онцлог нь олон улсын чанарын GMP шаардлагыг хангасан Монгол улсын ганц үйлдвэр байгаа юм. Тэгэхээр анх 2013 оны 8 сард бол Францын аудитын Certifarm компаниас албан ёсоор GMP гэрчлэгийг бол гардаж авсан. За мөн Монгол улсын эрүүл мэндийн спортын яамны сайдын 2015 оны 1 сард эрүүл мэндийн спортын яамны сайдын тушаалаар GMP 001 гэрчлэгийг бас авсан байгаа. Тэгэхээр нэг зүйлийг эндээс л авлаа. Та бүхэн маань өнөөдөр одоо жилд 71 төрлийн одоо шингэн тарилгыг үйлдвэрлээд гаргаж улс их орноо хангачиж байна шүү дээ. Тэгэхээр яагаад энэ эмийн сан зарим эмийн сангууд маань одоо өөр улсаас ирсэн тарилгын шингэн ч юм уу тийм зүйлүүдийг худалддаг юм бол яг зөвхөн энэ улсдаа үйлдвэрлэсэн зүйлийг гаргаж болохгүй байдаг юм бол үнэ үлдэн тийм өндөр байд юм болоо. Тэг мэдээж хэрэг бид нэр өөрсдөө их орондоо яг үйлдвэрлэл хийж байгаа учраас энэ бол үнийн хувьд бол мэдээж бага байгаа. Импортын бүтээгдэхүүнийг бодвол тэгвэл яг бас импортын бүтээгдэхүүний хэрэглээ маань зах зээл дээр бас мэдээж хэрэг байгаа. Тэгвэл анх яг манай үйлдвэрийн бас нэг байгуулагдах нэг шалтгаан маань Монгол улсад яг зайлшгүй шаардлагатай судсаар сэлбэх энэ одоо жишээлбэл наатар холооройдууд за рингер зэрэг уусамлууд маань зөвхөн нөгөө импортын зах зээл байсан. За улсын том клиникийн эмнэлгүүд маань өөрсдөө эмийн алба дээр өөрсдөө бас тэрийг найруулж бэлтгэдэг. За энэ маань цаашлаад нөгөө халдвар хариуцлагын дэглэм гэдэг зүйл рүү ордог. За хүмүүсийн мэдгээр янз бүрийн нөгөө гаж нөлөө, эмийн харшлын урвалууд, за иракц зэрэг зүйл байдаг байсан. Тэгэхээр олон ийм нөгөө тусгай үйлдвэрийн үйлдвэрлэсэн тарилгын шингэн маань давуу тал нь өөрөө тэр эрсдлүүдийг бууруулж өгч байгаа. Тийм учраас яг хөө мэдээж манай ихэнх эмийн сангаар бол манай тарилгын шингэн бол худалдаалагдчихж байгаа. Сонсоо таатай баярлалаа та бүхэнд бас их орондоо энэ сайхан зүйлийг хийж үтэж байгаа. Тэгэхээр Янжмаа эмчээс асууя. За улирал ирсээ одоо ч өстө бадарсан шүү гэдэг л үе маань нэг харшлын үе маань одоо эхэлчлээ шүү. Тэгэхээр яг өдийд одоо ямар төрлийн харшлууд маань илүү давмгаалж байна? За одоо яг ургамлын харшилтай хүмүүсийн маань бас санаа зов сандардаг үе эхэлж байна.
Тэгэхдээ ургамлын харшлын одоо эмчилгээнд орчин үеийн чиг хандлагаар бол олон төрлийн эм бэлтгэлүүд шинээр орж ирж байгаа. Түүний нэг нь манай Аюко компани оруулж ирсэн хаатрик эм бэлтгэлүүдийг одоо эмчилгээний сонголтод хэрэглээд бас нэлээдгүй хугацаа өнгөрж байна. Энэ бол үр дүн өндөртэй, эмчилгээний үр дүн өндөртэй. Хүмүүс бас нэлээдгүй одоо зөвөр шаналгаад дарсан ийм сайн бэлтгэл байгаа. За та бол шууд одоо ийм сайн төрлийн эм орж ирж эмнэлэг үйлчлэгэнд орсон учраас харшил бас буурах магадлалтай гэж үзэж байна. Хүмүүс нэг асуудаг зүйл харшил юу нэгдэг юм уу да? Би бол ингээл нэг өмнө бургасны улаас нэгэл явж итл одоо баг вокс аван гэл бүхэл өмнө харшилтай болж гин гэж үздэг шин. Энэ яг яагаад? За мэдээж хэрэг хүн болгоны хувьд асуудал өөр байдаг. Түүний хажуугаар анагаах ухааны салбар маань бол техник технологийн дэвшил бол цаг минут тутам гарч байгаа. Хуучин одоо харшлын эсрэг 1-р игнэний антигистаминууд гэж хэрэгжилж байгаад одоо 2-р игнэний антигистаминууд руу орсон. Одоо 3-р игнэний антигистаминуудыг хэрэглэхэд бол тухайн хүнд маань илэрх одоо гаж нөлөө маш бага болсон. Эмийн үйлчлэх хугацаа маань удаан. Түүнээсээ гадна одоо харшлын өвчний шинж тэмдгийг нь дарах тухайн эмийн маань одоо хамгийн одоо өөрийнхөө үйлчлэх хугацаагаа үзүүлэхийн хугацаа бол маш богино. 15 минутын дараа харшлын өвчнүүдийн шинж тэмдгүүд бол ингээд дарагдаж эхэлж байгаа юм байгаа. Тэгэхээр зэрэг альва нэг зүйл бол үнэхээр үр дүнтэй байна гэдэг бол голдуу клиник судалгаанд үндэслэгддэг шүү дээ. Тэгэхээр яг энэ хаатрик эм маань өнөөдөр арсны өвчин судлалын үндэсний төв дээр хэрэглэгдээд хэдийн хугацаа өнгөрч байна? Үр дүн ямар байна? За одоо харшлын өвчнүүд маань сэдрээд 2-оос 3 сарын хугацаа өнгөрч байна. Харшлын өвчтэй хүмүүс маань энэ эм бэлтгэлийг хэрэглээд 2-оос 3 сарын хугацаанд илэрсэн үр дүнгээс харахад бол эмийн үйлдэл бол харьцангуй хангалттай сайн байна гэж үзэж байгаа. За ямар ч байсан нөгөө завирууд нь эрс багс гэж үзэх үү тийм ээ. За хаатрик эмний талаар та бүхэн бас яагаад заавал энэ шинэ эмийг оруулж ирэх бас болвоо тийм ээ? Тэгэхээр манай бас энэ эм ханган нийлүүлэх компани зорилго маань өөрөө Монгол улсын эмийн зах зээл зайлшгүй шаардлагатай байгаа эм болон бусад биологийн бүтээгдэхүүнүүдийг оруулж ирэхэд зорддог. Тэр утгаараа түрүүн янжмын эмчийн маань яриан дээр гарсан 2-р үеийн антигистамин бол манай зах зээл дээр илбэг байгаа хэрэглэн байгаа. Тэгэхээр нөгөө янз бүрийн одоо харшлын эмнүүд бол илбэг байдаг. Тэрнтэй адилхан нөгөө мэдээч хэрэг анагаахын хөгжихийн хэрээр дараагийн шинэ үеийн эм бэлтгэлүүд гардаг. Тэгэхээр манай бас нөгөө одоо харьцангуй эм маш их боловч за бас яг зайлшгүй шаардлагатай эмийн хүрэлцээ за мөн зах зээл дээр байгаа байдал эдгээр бол бас хангалттай байдаг. Тэр утгаараа бид нар бас энэ харшлын эмийг сонгож оруулж ирэх бас нэг шалтгаан нь шинэ үеийн эмийг цаг тухайд нь оруулж ирэх нь бидний бас нэг зорилго байсан юм аа. За янжмын час дахиад асуу. Чухам яагаад хаатрик гэж маш олон харшлын эмнүүд байгаа гэж сая долборсон юмч маань хэллээ шүү дээ. Тэгээд за яагаад чухам хаатрик бусад харшлын 10 гаруй төрлийн юм байгаа. Ер нь бол хамгийн бардаад тий. Тэдрээс юугаараа юу орцсон болоод энэ илүү байна. За мэдээч хэрэг бүтцийн үед өөрчлөлт орсон байгаа тийм ээ. Дигидрохлоридын бүлэг нэмэгдэж өгснөөрөө за энэ эмэнд урд өмнө хэрглэж байсан харшлын эмнүүдээсээ за үйлчлэгээний механизм нь өөр болж ирж байгаа. За энэ эмийг хэрглэх үед одоо түрүү игнэний одоо антигистаминуудаасаа дооц нь 2 дахин багассан гэдэг маань энэ тухайн өвчтөнд үзүүлэх элэг бөөрөнд болон үзүүлэх хортой одоо чанарууд нь мэдээж хэрэг энийгээ дагаад 2 дахин багасна. Элэг бөөрийн үйл ажиллагааг одоо харьцангуй нөгөө хөнгөн байлгах талаас хоруу чанар нь багассан байна. Түүнээсээ гадна одоо хагас задралын хугацаа гэж байдаг эмийн тэр нь бол 8.5 цаг. Тэгэхээр зөвхөн 24 цагт нэг л удаадаа хэрэглэх боломжтой. Ингэснээр эдийн засгийн хувьд хүн өдөрт 2 их гэж юм уухгүй байдаг. Яг нэг зүйлийг асууя. Хүмүүс аливаа нэг эмийг хэрэглэхдээ яг хизээ уух гэдэг тэр болгон сайн мэддэггүй. Ер нь харшлын эмийг өглөө нь уучаад уух ёстой мó шөнө унтахтаа уучаад нөө. За энэ юм бол леоцитроцин буюу энэ худалдааны нэршил нь хаатрик гэдэг энэ бэлтгэмжийн тухайд бол өдрийн аль цагт сонгож уух боломжтой байдаг. Өгөөрөө нэгдүгээр давуу талтай. Тэгээд яг хөө мэдээч хэрэг эмийг бол хоолны дараа уувал илүү тохиромжтой байна. Орой унтахаа өмнө
уувал одоо тэр махан хоолны араас уувал ходоодонд нөлөөлөх ямар нэгэн гаж нөлөө байдаггүй гэсэн утгаараа бол бид эмчнэр бол ихэвчлэн орой уух үздэг. Магадгүй танд харшлын зовир байгаа юм биш үстэй. Та түүнийг бусад өвчнөдтэй андуураад яваа юм биш үстэй. Харшлын өвчин гэж юу болох? За өнөөдөр давмгай байгаа харшлын өвчний өвд илэрж болдог зовирын талаар эмчийн яриаг та бүхэнд хүргэе. Сурвалжлагаа бид арсны өвчин судлалын үндэсний төвийнхаа арс харшлын их эмч Янжмаатай өргөжлүүлж байна. Өнөөдөр яг одоо харшлын эд үе гэж яригдчихэж байгаа байх тийм үү. Тэгэхээр яг өнөөдөр энэ амбулаторид хэдий хэрээний хүн ирж одоо үйлчлэгээ авч जैन. Хоёрдугаар харшил маань дотроо олон янз байна. Аль харшил маань илүү давмгаалж байна. За манай арсны өвчин судлалын үндэсний төв дээр ирж үйлчлүүлж байгаа нийт үйлчлүүлэгч дундаас сүүлийн 1-2 сарын байдлаар бол амьсгалын замын харшлын өвчтэй тэр дундаа модлог ургамлын харшилтай хүмүүс их хвчлэн ирж үйлчлүүлж байгаа. За улирлын шин чанартай харшлуудаас амьсгалын замын харшлын өвчнүүд бол их хвчлэн улирлын шин чанартай хавар зуны байдалд сэдрэх байдалтайгаар ингэж эмч танддаг. За модлог ургамлын харшилтай хүмүүс маань 4 сарын дунд үеэс эхлээд 6 сарын дунд үе хүртэл шинж тэмдэг хурц хүчтэй илэрдэг. Энэ үед тухайн өвчтний одоо нүд заахнах, нулимс гойжих, хамар битүүрэх, нус гойчих гэдэг эдгээр түгээмэл тохиолддог шинж тэмдгүүд илэрхээс гадна хүндрэл илэрсэн тохиолдолд бол бронхиолны астм буюу одоо энэ бачуурлын шинж тэмдэгтэй бага насны хүүхдүүд зөнхлөн ирэх байдал бас байдаг. Жижүүр хийж байгаа эмчнэр дээр бол ихэвчлэн шөнийн цагаар үүрээр хоолойн бачуурсан, боогдсон гэсэн ийм зовиртой хүүхдүүд бас ирэх тохиолдлууд ихсэж байгаа. Тэгэхээр яг эндээс болоод асуухад магадгүй хүүхдээ энэ харшлаас болоод одоо энэ астм өгж जैन, амьсгал нь боогдож जैन гэдэг эсвэгчүүд тэр болго мэдэхгүй байх гэж байна. Энэ хэрвээ энэ модлог ургамлаас гаралтайг бол одоо өнөөдөр энэ гадуур хийсэт байгаа энэ одоо модны үр гэж хэлэгддэг. Энэ бас энэ харшлыг гол өдөөгч хүчин зүйл болж байна гэж бодох юм. Ер нь тэгж үзэж болно. Модлог ургамал маань бол одоо дотроос олон төрөл байдаг. Уйлаас, нарс, хайлаас гээд одоо арц, гацуур гээд олон төрлийн ургамлууд байгаа. Бургас, хус гээд энэ ургамлуудын яг чухам алинд нь харшилтай байна вэ гэдгээс хамаарат бас илэрх шинж тэмдэг нь өөр өөр байдаг. Энэ яг ямар ургамлаас харшилж байна гэдгийг эхлээд тодруулах зайлшгүй шаардлага гардаг. Энэ тохиолдолд харшлын сорилгын шинжилгээг тавиад тухайн өвчтнийхөө ямар модлог ургамалд харшилтай байгааг илрүүлсний дараа өгөх зөвлөмжүүд маань хүн тус үрчлэн өөр өөр байдаг. За яг өөрийгөө илэрхийлэх чадвартай бага насны хүүхдүүдэд бол эцсийнх нь одоо нулимс нь гоожол гэдэг юм уу амар хөтөрөд мэд чинь одоо бидний хэлдгээр 0-1 нас хүртэлх хүүхд өнөөдөр аль зэрэг энэ харшилтай юм ингэж ирж байна. Яг тэгвэл 0-1 насны хүүхдүүд маань хүндрэл их гардаг учраас бид гэж асууж байна. За 0-1 насны хүүхдүүдэд бол ургамлын харшил бол их ховор бараг тохиолддоггүй. 0-1 насны хүүхдүүд маань амьсгалын замын халдварт өвчнөөр өвчлөөд энэ тухайн хүүхэд маань харшлын понс суурьтай байснаас болоод бачуурах тохиолдлууд байна гэхээс биш ургамал болон тэр дундаа модлог ургамлын харшил болоод ирсэн тохиолдол ер нь бараг байдаг. Тэгэхээр зэрэг энэ дээр би улбалаад юу асуух чинь гэхээр эхийн сүү маань бас яг энэ хүүхдийн маань дархлааг илүү дэмждэг шүү гэдгийг бас яг эмчнэр энэ дээр хэлэх болов гэж байна. Мэдээж тэгэлгүй яах вэ? Эхийн сүү гэдэг бол юугаар ч орлуулдаг шгүй амин хүчил гэж явж байгаа тийм ээ. Тэгэхээр зэрэг бол аль болох та хүүхдээ хөрөө хооллол хүүхэд маань харшлын өвчин тусах магадлал маш бага байдаг. Харшил эдгэрдэг өвчин үү? За харшлыг бол ер нь дэлхийн нийтээр эмчлэгддэг өвчин бүрэн эдгэрдэг өвчний тоонд бол тоолохгүй байгаа. Гэсэн хэдий ч гэсэн шинжлэх ухааны дэвшил, эмчилгээний ол дамжигтууд баялаг байна. Тэр дундаа сүүлийн жилүүдэд бид эмчилгээндээ энэ 3 дугаар үеийн антигистамин буюу левострессин гэсэн юмыг түгээмэл хэрэглэдэг болсон. Энэ нь урд өмнө хэрэгжилж байсан цитразинаас юугаараа давуу талтай вэ гэхээр зэрэг уугаад үйлчлэлээ одоо үзүүлэх хугацаа нь 15 минутын дараа харшлын шинж тэмдгүүдийг бүрэн дарж эхэлдэг. Тэгээ үргэлжлэх хугацаа бол удаантай. Нойрмоглох болон одоо тайвшруулах, мансууруулах гаж нөлөөнүүд байхгүй болсон. Гэх мэтлэнгээр олон давуу талтай байгаа. Би яг асуух хичээлэл да харшлын одоо сүүлийн үед одоо гарсан нэлээд хамгийн гол нь хүмүүс маань үр дүнтэй байгаа яг юм эмийн болон бусад эмчилгээний талаар гэж асуух гэсэн. За харшлын эмчилгээ бол ер нь бол бас тийм амаргүй, яривхтай, төвхтэй байдаг.
Ер нь дам сургаар хүмүүс за одоо ингээд эмчилэгчдийн гинлээ гэсэн байдлаар хандах байдал бол элбэг болсон учраас юуны өмнө бол бас тэгж дуур мэдэн хэрглэж болохгүй. Тэр дундаа ямар өвчин байхаасаа хамаарат, ямар онш байхаасаа хамаарат хэрэглэх эмийн сонголтууд бол өөр өөр байдаг. Одоо амьсгалын замын харшлын өвчнүүд одоо энэ хамрын харшлууд байна тийм ээ. Тэгээд арсны харшлын өвчнүүд байна. Хүүхдийн атопийн дерматит одоо чонон хөрөөс өвчнүүд байна. Эдгээрт бол бүгдээрэнд нь ингээд хамгийн түрүүнд ингээд юугаар одоо нэгдүгээр сонголтоор гэх юм уу те эмч өөрөө сонгож аваа бичдэг ийм сайн юмнууд орж ирж байгаад бол бас бид их тодорхойлолтой байгаа. Зарим одоо дээлэг заах антибиотик эмчилгээнүүд мэдээж авдаг баг тийм үү. Гэтэл бас яг ургамлаар хийгдсэн одоо бэлтгэлүүд бас эмчилгээний дотор явж идэг. Тэгэхээр ургамлаар хийгдсэн бүтээгдэхүүнүүдэд өнөөдөр Монголд ингээ хэрэглэхэд эргээд харшил сэдрэх тийм асуудал байдгүй. Энийг айхгүйгээр хэрэглэж болох уу? Яг энэ халуун цэг дээр ажиллаж байгаа эмчийн хувьд та яг юу гэж хэлэх? Ургамлын бэлтгэлүүд байдаг л да. Одоо жишээлбэл ургамлын харшил зориулсан ургамлын бэлтгэлүүд гээд бас байна. Тэгээд ингээ бодоход бол хүн ургамлын харшилтай юм чи надад таарахгүй байх гэсэн айдас байдаг. Тэгвэл энийг бол үе шатын оновчтой тохируулж өгч чадвал энэ ургамлаар хийсэн имийг ууж болно. Хөдөлгөөс нь урьдчилан сэргийлсэн бэлтгэлүүд маань ихэвчлэн ургамлын найрлагатай байдаг. Тийм учраас энэ хэрэгжилж болно. Эд хурцсан үедээ хурц үе шатанд нь ургамлын гаралтай бэлтгэлүүд бол тохиромж муутай. Яг харшлаа сэргийлэх вакцинууд хийгдэж болдог гэж үзэгчд маань асууя гэж бодож байгаа. Вакцины эмчилгээ бол ихэвчлэн 3 сарын сүүлээс эхлээд 5 сарын сүүл үе хүртэл нэлээд эрчимтэй манай төв дээр бол хийгддэг. Уух хэлбэрээрээ байдаг. Хилэн доороо тавих, тарилга хэлбэрээрээ ингээд 3 хэлбэрээр вакцины эмчилгээ хийгддэг. Тэгээ энэ мэн одоо тухайн өвчин хөдөлгөөс нь урьдчилан сэргийлдэг. Хөдөлсөн тохиолдолд бол хөнгөн хэлбэрээр явуулахын тулд хийгддэг учраас нэгтэй хөдлөөд шинж тэмдэг бүрэн илэрсэн хойно бол угтах эмчилгээ хийх бол ямар нэгэн боломжгүй болдгийг анхаарах хэрэгтэй. За 7 сарын эмчээс эргээд асууя. Яг одоо танах биологийн нэмэлт бүтээгдэхүүнүүдийг бас цаг үетэйгээ уялдуулж оруулж ирж байгаа. Энэ дээр яг ямар бүтээгдэхүүнүүд дээр илүү судалгаа хийж оруулж ирсэн бэ? За яг биологийн бүтээгдэхүүн гэхээсээ илүү бас яг бид нэр ихний ээлжинд болохоор яг түрүүн хэлсэн 2016 онд манай компани бол байгуулагдсан. Тийм учраас өдөө хүртэл бид нар бас өөрийн нэрийн хэд хэдэн бүтээгдэхүүнүүд оруулж ирж байгаа. Хамгийн түрүүнд хаатраг юм байгаа. За тэрнээс гадна бид нар бас мөн транлок нэрийн бас нэг цус халлын бүтээгдэхүүн байгаа. Энэ маань өөрөө бас Монгол улс цоо шинэ юм. Бас мөн дэлхийн олон стандарт гайдлайнууд зөвлөмжт хэрэглэгддэг. Энэ маань эмээр үү, тариагаар уу? Эмээр болон тариагаар хоёр хэлбэр. Яг үйлчлэх хугацаа нь голдуу хүмүүс маань нөгөө хуучин тариагаа илгээл байж байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ хаатраг эмийн хувьд бол ерөнхийдөө бол хаатраг эмийн яг стандарт тунгийн хувьд бол мэдээж хэрэг хоногт бол нэг удаагийн тун буюу 5 мг тунгаар бол хэрэгж байгаа. Нэг ширхгийг уuna гэсэн. Тэгэхдээ яг энэ тун зохицуултыг бол мэдээж хэрэг нарийн мэрэгжлийн эмч бол зохицуулна. За тэгэхдээ хоногийн дээд хэмжээ нь бол 10 мг тун буюу өдөрт 2 шахамл бол ямар ч байсан эмчийн заавраар уушаа. Эмчийн заавраар бол заавал. Эндээс нэг зүйлийг асуу янж мамж. Хэрвээ энэ харшлын эмнүүдийг хөдөлсөнд орно л цаг одоо 3 цагийн зайтай 6 цагийн зайтай ч гэдэг юм ингээд залгаад байвал ямар эрсдэл үүсэж болох вэ? Тэгж хэрэг энэ маань яагаад дооцтой байна? Яагаад уух цагийг хоногийг нь тодорхой одоо эмийн жор дээр бичиж өгдөг вэ гэвэл энэ эмийн хордлого гэж зүйл мэдээж үүснэ. Тийм учраас эмчээс зайлшгүй асуух хэрэгтэй. Энэ хүүхэд байна уу? Хүүхүүл жирэмсэн эмэгтэй байна уу? Хэдэн насны хүн байна? Ямар өвчтөй хүн байна гэдгээс хамаарат тухайн дооц бол өөр өөр гэдэг хүн болгон. Эм болгон бас тааруул эмчилгээ болдог, илүүд бол бас хор болдог гэдгийг үзэгч маань мэдэх хэрэгтэй. Өнөөдөр эмийн тун хэмжээ гэдэг бол зүгээр таллаа дуух хэмжээ байдаггүй шүү гэдгийг бол ялангуяа их хөвгтэй эрүүл мэндийн үндэсний төвийн одоо эмч нар маш их анхааруулж байгаа шүү. Энийг бас хэлэхэд илүүдэхгүй. Өнөөдөр парацетамол гэдэг өвчин намдаах эмийн одоо хорлогонд орж бас нас орсон хүүхдүүд нилээдгүй байдаг. Ийм учраас эцэг эхчүүд та бүхэн ямар нэгэн эмийг өгөхдөө эмийн тун хэмжээ доозыг маш сайн эмчтэйгээ нягтлж ярилцаарай гэдгийг бас хэлмээр санагдлаа. За дараагийн шинэлэг бүтээгдэхүүнүүдээс юу харуулж ирж байна? Цус алдлын эсрэг оруулж ирж байна тийм ээ? Одоо өнгөрсөн цус алдлын эсрэг таранлох нэрийн бүтээгдэхүүн. Энэ юм маань бас
цоо шин Монгол улсад бол цоо шин бүтээгдэхүүн байгаа. За мөн манайх винтер нэрийн эритропоетыг оруулж ирж байгаа. 4000 олон улсын нэгжтэй. Тэгэхээр энэ маань түлхүү диализын Монгол улсад бол түлхүү диализын өвчтөнгүүд маань их хэрэгжилж байгаа. За мөн манайх карбопенеми бүлгийн шинэ үеийн антибиотик болох мөн меропенеми буюу худалдааны нэршлэн минем гэдэг бас антибиотик оруулж ирж байгаа. Гэх зэрэг бас бүтээгдэхүүнүүд. За мөн бид нэр бусад нөгөө нэрийн байгууллагуудтай бусад төлөөлөгчийн Монгол улсад ажиллаж байгаа эмийн компаниудтай хамтарч ажил бас яг өөрсдийн борлуулах эмийн сангуудтай ханган ажиллах дээр бол бас хамтарч ажиллаж байгаа. Та бүхэн голдуу эмийн сангуудтай ч юм уу хамтарч ажилладаг байх л та. Гэтэл иргэд маань өнөөдөр бас шинэ эмний талаарх мэдээллийг тэр болгон авч чаддаггүй. Тэгэхээр энэ дээр бас ямар ажил хийдэг вэ? За энэ дээр мэдээж хэрэг яг манай компани бол хамгийн түрүүнд өөрсдийн оруулж ирж байгаа нэрийн бүтээгдэхүүн түрүүн би төлхөө хэлсэн нөгөө винтер эритропоет нь. За мөн энэ хаатрик зэрэг бид нар бол яг одоогийн байдлаар харилцагч эрүүл мэндийн байгууллагууд ялангуяа нэг анхан шатлалын болох өрхийн эмнэлгүүдтэйгээ ялангуяа хаатрик эм дээр бол хамтарч ажиллаж байгаа. Тэгэхээр энэ дээр яаж ажиллаж байгаа вэ гэхээр тухайн өрхтөр мэдээж хэрэг бүртгэгдсэн харшилтай за ямар нэгэн байдлаар энэ нэмийг уух зөвлөмжтэй хүмүүсийг бид нэр хорон дээр нь цуглуулад харшлын тухай бас сургалт за мөн цаашлаад энэ эмийг яаж хэрэглэх вэ? За мөн өөр ямар эмнүүдийг яаж хэрэглэх вэ гэдэг сургалтуудыг бол товлоод бид нар бол яг ажлын өдөр тутмын 7 хоногийн бас тогтмол ажил болж байгаа. Энэ маань мэдээж түрүүн янжмаа эмчийн маань хэлсэн яг одоо бол харшлын хамгийн идэвхтэй үе ерөөхдөө явж байгаа. Тэгэхээр түүнд зориулсан түүний улмаас бид нар бас яг тухайн өрх болгон дээр бол яг одоогийн байдлаар ингэж танилцуулж мөн эмийнхаа тухай яаж хэрэглэх вэ? Тун доозын хэмжээг бас хэлж ажиллаж байгаа. Иргэдэд эрүүл мэндийн боловсрал олгох чухал мэт санагддаг л да. Яагаад гэвэл тухайн хэн нэгэн бол ороод аптект ороод яг тэр аптекийн хүний зөвлөсөн эмийг аваад хэрэгжилдэг шүү. Тэгэхээр хүн болгонд бас энэ шинэ эмний талаар мэдээлэл хараахан хөрөхгүй байна уу даа л гэж бодож. Хуучин эмийг уун цаг хугацаа мөнгөний гарч болцоод байна уу л гэж бодож байгаа шүү. Тийм ээ. Харшлаас ер нь яаж сэргийлдэг юм бэ? За харшлаас сэргийлэх хамгийн сайн арга бол хүн эрүүл амьдралын хэвшил, дархлаагаа сайн байлгах гэдэг хүмүүс олон талаас нь ярьдаг тийм ээ. Тэгвэл нэгтэй харшилтай босон тохиолдолд бол зайлшгүй эмчийн зөвлөгөөг авах шаардлага гардаг. Тэгээ урьдчилан сэргийлэх одоо ямар аргууд байна? Энэ бүх арга хэмжээнүүдийг авахын хажуугаар харшлынхаа одоо өвчний сэдрэлийн үед нь одоо хамгийн зөв оновчтой эм бэлтгэлийг сонгож авч хэрэглэхийн зайлшгүй шаардлага гардаг. Тийм учраас одоо дэлхийн нийтээрээ хүлээн зөвшөөрөгдсөн хамгийн сүүлийн үеийн хүний биед хоргүй ийм антигистаминууд болох одоо 3 дугаар игнэний антигистамин гэж яриад байгаа. Энэ эм бэлтгэлүүдээс эмч нар бол түлхүү сонгож хэрэглэдэг болсон байгаа. Харшил гэж яг юу юм өөрөө? За харшил гэдэг маань бол ямарваа нэг харь биетэд хүний бие мах бод одоо организм хит мэдрэгш гурвлыг л ер нь харшил гэж нэрлэдэг. Энэ нь бол хит мэдрэгшин гэдэг нь бол дархлааны одоо тэнцвэрт байдал алдагдсны улмаас үүсэж байгаа урвалыг нэрлэж байгаа. Сүүлийн үед хүмүүс маань маш хурдан өвчнийг намдаадаг ч гэдэг юм уу, гормоны төрөлтэй эмүүд байх вэ гэж хэмзгэлдэг болсон л доо. Тэгэхээр танай компани яг энэ дээр тухайн шинэ эмнүүд дээр энэ дээр ямар хяналтыг тавьдаг вэ? За тэгэхээр түрүүн хэлсэн манай нөгөө хамгийн нэгдүгüрт бол нөгөө харилцагч байгууллагууд маань ямар вэ гэдгээс эмийн үйлдэл болон эмийн идэх бол шалтгаалдаг. Тэгэхээр манай аюуко тарилгын чиглэлийн үйлдвэр маань өөрөө олон улсын GMP стандартуудыг ханган ажилладаг учраас бидний бас нэг харилцагч байгууллагуудад тавьдаг нэг шаардлага маань бас тухайн байгууллага маань биднэртэй адил за мөн илүү өөр олон дэлхийн эрүүл мэндийн байгууллагын болон бусад олон улсын байгууллагуудын стандартуудыг ханган ажилласан байх шаардлагатай гэж үздэг. За хоёрдугаарт манай энэ хаатрик левоцитер хаатрик эм маань бол өөрөө яг түрүүний таны хэлдгээр ямар нэгэн даврын агуулмж бол байхгүй. Мэдээж хэрэг ямар нэгэн даврын агуулмж бол өөрөө энэ маань бас арай өөр нөгөө бүлгийн юм. За бүлгээрээ бол бүр яриад өөр бүлгийн юм. За хэрэглэх нөхцөлийн хувьд ч өөр болоод ирдэг байна. Тэгэхээр энэ хаатрик эм маань өөрөө нөгөө нэг давуу тал нь жишээлбэл бол хуучин хэрэглэгдэжсэн гэдэг. Ялангуяа цитризины дараагийн үе 3 дугаар үеийн антигистамин гэдэг утгаараа за өвчтнүүд маань ерөнхийдөө хэрэглээ сурцсан. Гэхдээ энийг бол орлуулан хэрэглэх боломжтой бас энэ ташрам хэлэх ёстой болов уу гэж бодож байна. Тэгээд мөн 2 дахин илүү үйлчлэгээтэй мөн янжмаа эмчийн төрүүлсэн
нөгөө эм маань нөгөө дараагийн үе руугаа орох болгондоо мэдээж хэрэг хүчин эмчилгээний идэвхэн сайжраад мөн гаж нөлөөг бууруулдаг. Тэгэхээр энэ маань түрүүн хэлсэн нөгөө тайвшруулах, нойрсуулах үйлдэлүүд. Тэгэхээр энэ маань цаашлаад нарийн нөгөө харшилтай боловч нөгөө тоног төхөөрөмжтэй ажилдаг. За мужаа нарийн мэрэгжлийн өвчтнүүд маань яг энэ нэмийг сонгон хэрэглэх нь бол илүү цохимжтой болоод эхэлж байгаа. Өнөөдөр Харшны өвчин судлалын үндэсний төв дээр бага насны хүүхдүүд харшилтай гэж ирэх нь элбэг байна уу? За эндээс би юу асуух гэсэн бэ гэхээр зэрэг 6 сар хүртэлх хүүхдүүдэд харшил юу нь илэрдэг үү? Хөхөөрөө бойжуулах бас үнэхээр альва нэг одоо дархлааг нэмэгдүүлэхэд үнэхээр ач тустай байна уу? Мэдээж эхийн сүг бол юу гарч орлуулшгүй. Тэгэхээр зэрэг бол ээж нар маань аль болох хүүхдээ өөрийнхөө бүхний сүгээрээ бойжуулах зайлшгүй шаардлагатай байгаа. 6 сар хүртэлх насны хүүхдэд харшил илэрдэггүй гэвэл мэдээж илэрч болно. Гэхдээ хэрвээ их өөрөө янз бүрийн харшил төрүүлэх хоол хүнс хэрэглэхгүйгээр хүүхдээ жирэмсэн байх хугацаанд хоолны дэглэмийг бас сайн барьж исэн байвал харшилтай байх магадлал бол их л бага. Харшил үүсгэж болох уу хоол хүнс гэж та ярьлаа. Энэ яг юу байж болох вэ? За харшил үүсгэж болох хоол хүнс гэдэгт маань бол одоо биед гистамины ялгаралтыг нэмэгдүүлдэг хоол хүнсүүдийг нэрлэдэг. Энд хамгийн түрүүнд бол одоо бид нэгдүгээр халуун ногоо, давшилсан ногоо, тэгээд цитрусийн төрлийн шар өнгийн жимс жуус, хийжүүлсэн ундаа, консервант агуулсан бүх бүтээгдэхүүнүүдийг ерөнхийдөө нэрлэдэг. Ялангуяа энэ бүтээгдэхүүнүүдийг жирэмсэн байх үедээс хэрэглэхгүй байх хэрэгтэй гэж зөвлөмөр юм байна те. Тэгвэл яг хөө жирэмсэн байх үеэс эхлээл хүүхдийн одоо эрүүл мэнд төрсний дараа ямар байх гэдэг энэ бүгд холбоотой байдаг учраас. За дэлхийн стандартад нийцсэн орчин үеийн эм тариаг бас ард түмэнд оруулж ирж баярлалаа гэж хэлсэн тийм ээ. Тэгэхээр альва нэг зүйл судалгаатай байгаа. Танаа дараагийн 5 жилд бид нар ийм зүйл төр судалгаа хийсэн, ийм одоо төрлийн эм тариаг оруулж ирэх гэж байгаа гэсэн та бүхний бас тэр төлөвлөж байгаа зүйлийг сонсъё. За тэглэв яах вэ? Тэгэхээр бид нэр хамгийн түрүүн бас дурдаад өнгөрсөн эритропоетин гэдэг нэг диализ гэдэг нэг яриад өнгөрсөн. Тэгэхээр сүүлийн 5 жилийн хугацаанд манай диализын тусламж үйлчилгээ манай улсын хувьд бол өргөн хөгжиж байгаагийн хэрээр эм болон түүнийг дагалдах нөгөө архаг диализын үед хэрэгэлдэг эм бэлтгэлээ одоохондоо хараахан бүх эмнүүд нь Монгол улсын бүртгэлгүй байдаг. Тэгэхээр эмчилгээний стандарт нь тэр эмүүдийг хэрэглэх гээд байдаг, хэрэглэгээ зөвлөсөн байдаг, Монгол улсад бүртгэлгүй байдаг. Энэ хоёр нь болохоор нэг зохицохгүй байгаа, уялдаагүй болчиход байгаа. Тийм учраас бид нэр яг энэ диализын бас хэд хэдэн төрлийн эмүүдийг тун удахгүй энэ ондоо бас багтааж оруулж ирэх гэдэг дээр ажиллаж байгаа. За мөн цаашлаад мэдээж хэрэг биднэрт бас нөгөө яг ингээд бүр салбараар бас хийх ажлуудаа төлөвлөсөн байгаа. Тэгэхээр нөгөө диализ байж гэн. За мөн цаашлаад хавдрын зарим нэр төрлийн эмнүүд, за ялангуяа хавдар судлалын үндэсний төвд хэрэглэгддэг. За мөн өөр бас ямар эм байна гэдэг дээр бид нэр бас судалгаа шинжилгээ хийж ажиллаж байгаа. За мөн цаашлаад зүрх судасны эмчилгээ ялангуяа артерийн гипертензийн үед хэрэглэгдэх шинэ үеийн эмнүүд дээр бид нар бас яг одоогийн байдлаар ажиллаж байгаа. Гэх зэрэг мэдээж хэрэг эм бол нөгөө анагаахын маань хөгжихийн хэрээр энэ эмийн зүйл маань бас дагаад өгждөг. Тэгэхээр бид нар бас Монгол улс яг зайлшгүй шаардлагатай одоо яг бид нар юу хэрэгтэй байна? Шинэ үед бид нар бас нөгөө дэлхийн дахинтайгаа бас хамт хөл нийлүүлэхэд юу хэрэгтэй байна гэдэг тал дээр анхаарч ажиллаж байгаа учраас яг ерөнхийдөө энэ хэд дээр яг төлхөө ажиллаж байгаа. Мэдээж хэрэг цаашлаад бүх салбарын зүйлийг бол хийх болов гэж би бодсон. Баярлалаа та бүхэнд амжилт хүсье. За янз баймчаа та бүхэн ер нь бол харшлаас сэргийлэх үндсэн альва зүйлний нэг бол дархлааг маш сайжруулах хэрэгтэй гэдэг. Яг юу бол гэж үзэгчд маань асуувал та юу гэж хариулах? Би дархлаа гэдэг маань бол мэдээж эрүүл хооллолт хөдөлгөөн хоёрыг. Эрүүл хооллолт гэж яг ямар хооллолтыг хэлэх вэ? За энэ дээр бол нөгөө одоо харьцангуй нийгмийн амьдрал завгүй болсон гэртээ шин хүнсний ногоо жимсхнийг төлхөө хэрэглэх зайлшгүй шаардлагатай байдаг. Энэ тал дээр анхаарна. Хоёрдугаар гэрийн хоол илүү гэж үзэж байна тийм үү? За ер нь бол мэдээж хэрэг хоёрдугаарт гэвэл тодорхой хэмжээний эрүүл агаар дасгал хөдөлгөөн бол энэ хүний биеийн дархлаанд зайлшгүй нөлөөлж яадаг гэдгийг бол хэлмээр байна. Түүнээс гадна нэг өвчний зовир шаналгаа шинж тэмдэг илрүүл зайлшгүй нарийн мэрэгчлийн эмчит хандаж зөвлөгөө авах шаардлагатай байдгаа гэдэг дор мэдэж битээ эмчилээрээ хин нэгний амаар бас
бити эмчилгээ хийгээрэй. Хүн бүхэн өөрөөрийн онцлогтой яддаг шүү гэдэг юм санагдав. За баярлалаа өнөөдрийн нэвтрүүлэгт хүрэлцэн үнэтэй сайхан мэдээлэл зөвлөгөөнүүдийг хүргэсэн та бүхэнд ажлын өндөр амжилтыг хүсээрэй. За баярлалаа та бүхэнд ажлын өндөр амжилт хүсье. Үзэгчдээ манай өнөөдрийн нэвтрүүлэгт Ivika Healthcare компани эмч төлөөлөгч Долгор Сүрэн, азны өвчин судлалын үндэсний төвийн харштын их эм жангаа ухааны магистр Янжманаар оролцлоо. Жаргал бүхний дээд нь болсон эрүүл энхийн жаргалыг хүсэн өрөөе.